Монгол Улсын талд иргэн санхүү овогтой баяр цогттой Credit Suisse банктах Америк долларын 3, Еврогийн 2 нийт 5 дансны орсон гарсан нийт дэлгэрэнгүй гүйлгээний мэдээллийг Монгол Улсын талд хүлээлгэж өгсөн. Энэ мэдээлэл одоо холбогдох журмынхаа дагуу гадаад харилцааны яамар дамжиж авилгатай тэмцэх газарт хүрээгдэж байгаа. Яг өнөөдөр миний авсан мэдээллээр бол бас хараахан авилгатай тэмцэх газрын хартас очих байгаа мэдээлэл над байгаа. Зөвхөн иргэн баяр цогтой 5 данс шээ. Эдгээр 5 дансны нийт хүлгээний хийсэн хугацаа нь бол 2008 оны 9-р сарын 30-наас 2013 оны 12-р сарын 31-ний өдөр хүртэлх гүйлгээнүүд байгаа. 2008 оны 9-р сарын 30-наас эхэлж байгаа гүйлгээ оюутлын гэрээ 2009 оны 10-р сарын 6-нд хийгдсэн. Тэгвэл энэ 2008-аас 2012 онд Иргэн баяр цогт сангийн сайдаар ажиллаж байсан. 2-дугаарт 2012-аас 2013 онд улсын хурлын дэд даргаар ажиллаж байсан. Тэгээ энэ бүх хугацааны одоо нийт 5 дансны орсон гарсан гүйлгээ гэхлээр цаанаа бас нэлээ эзэн өөр олон эзэн холбогдогчтой өөр бас төрлийн энэ одоо асуудлуудыг агуулж ийж болцсохгүй. Хуулийн байгууллагууд энэ асуудлыг бол улс төрийн халиа нөлөөлт дарамт шахалтанд автахгүйгээр бүрэн гүйцэд шалгаж тогтоох энэ боломжийг нь олох ёстой. Яаж ийм боломж олох вэ гэхээр мөн л одоо хуулиар зөвшөөрөгдсөн хэмжээнд энэ хамт шалгалтын ажлыг ил тод болох замаар нөлөөлөлөс ангид байх ийм боломжтой гэж би үздэг. Швейцарын албаны улсаас Монгол улсын талд иргэн баяр цогтой данснуудтай зөвхөн одоо мэдээлэл нь үлдэгдэл нь данс байгаа хэсэг нь мэдэгдсэн бол өнөөдөр бүх гүйлгээнүүднийг хүлээлгэж өгсөн гэдэг би хэлсэн. Монгол улсын авилгатай тэмцэх газар прокурорын байгууллагууд Швейцарын албаны улсын хуулийн байгууллагуудтай албан ёсны харилцаа хамтын ажиллагааны үр дүнд Монголын талд хүлээлгэж өгч байгаа гэдэг цохон тэмдэглэх хэрэгтэй. Хурлын гишүүн Пүрэвд орж баасан хүн нар бас нэлээ ташаа зөрүү мэдээлэл өгсөн байлээ. Улсын хурлын гишүүн Пүрэвд орж баасан хүн нар бол энэ офшорын эсрэг үйл ажиллагаанд бол хуруу ятгаа хушуу нэмэрлж байгаагүй хүмүүс гэдэг нь та бүхэн маань мэднэ. Энэ талаар бол аливаа ойлголт байхгүй. Тийм учраас энэ асуудлыг бол мэдхгүй байх нь аргагүй. Эдгээр хүмүүс найчлалын бүрэлдэхүүнд одоо ямар ч өвөрөггүй, ямар ч өвөртөнгөө яваад ирсэн гэдэг нь асуудлаас маш хол хөндөй байгааг нь харагдчихэв. Татвар төлөгчдийн мөнгийг хий хоосон үрдэг, төсвийн мөнгийг үрдэг, маш их ингэж айлчлалаар явдаг. Улсын хурлын дарганы айлчлалын хөтөлбөрт бол байхгүй, ажил хэргийн шугамар. За энэ мэдээллийн материалын талаар би бас Швейцарын байхдаа ажиллахдаа албаны хүмүүсээс тодруулах хийсэн. За энэ данснуудын орсон гарсан энэ дэлгэрэнгүй гүйлгээг хүлээлгэж өгснөөс гадна мөн одоо манай талаас Монголын талаас шаардлагатай бол нэмэлт мэдээллүүд одоо хүлээлгэж өгөхөд билээн гэдгийг илэрхийлсэн байгаа. За энэ нь бол өөрөөр хэлбэл нэгэнтээ 5 дансанд орсон гарсан гүйлгээнүүд байгаа учраас мөн тэр орсон гарсан гүйлгээнүүдийг л авшруулж шалгах бос өөр бусад эзэн албагүй төгчтэй тогтоох ийм шаардлага үүсч болцсохгүй гэж би ойлгож байгаа.